Өрөөнд орсон мөнгө тоолж, хүсэл зорилгоо тодорхойлж, хангалуун амьдрал жалдаа байдаг хийдэ хаалга онгорхойж, эцэг эхийн элсээс авсан өөрийн замаар гэрээс гарсан, алдаж бүдэрч явхдаа хоглын мухарт гэгээ харсан, мартаж чадахгүй. Зүү чих хол дурсамжууд, машины дуунаас өөр зүйл эзгүй хоосон гудамжууд, хэдэн ч удаа үүгээр алхав алсан алсан тамхитайгаа эцсийн дүн дээр ганцаараа үлдэх худлаа олон хам их байгаа. Юудэн гээрээ нүрээ даран жаргалаа би үүрээд гарна, үүрээр гаран нарыг харан тэрүүгээр баяр хөөрийг авна, дуулсны цонхоор гуниг нөмөр саарал жижиг тосгон бүгэлцэж ордог хаалганых нь өндөр байдаг босгоно. Ээжнээс үүдээ очихын тулд ээлжиж хоёр ажил хийдэг, эцгээ ирвэл ирээсэй гэж дотроо жаал ажил байдаг. Нэг нэртэй хоёр хот, хоёр нүртэй нэг хүмүүс, бусдыг дээвслэж мөнгө авдаг баян даргын өмнөөс. Алдаа гарвал шүүрч аваад дэлсэж гიშгэх хамт олон, цалингаа өгч чадахгүй байж загнах дуртай дарга олон, дарга болно, дарга болно гэх дипломтой залуус, цээжээ дэлдэж өнгөрөх зүйл нь шилдээ сарахад харуус.